Монгол улсын гадаадад сурталчлах үүрэг хүлээсэн соёлын 57 элч дэлхийн өнцөг болон бүрт ажиллаж байна. Соёлын элч нартай хийх 2 дугаар чуулга уулзалтыг гадаад харилцааны сайд Инх 50 санаачлан зохион байгууллаа. Давтагдшгүй соёл урлаг, өв уламжлал, амьдралын өвөрмөц хэм маяга үеэс үед уламжлан хадгалж ирсэн цөөн улсын нэг нь Монгол. Өнөөдрийн орчин цагт өв уламжлалаа дэлхийн нийтэд таниулахын зэрэгцээ дэлхийн хөгжилтэй хүл нийлүүлэх шаардлага зүй ёсоор тулгарч байна. Үүний гүр байх хүмүүс нь гадаадад Монголыг сурталчлах үүрэг хүлээсэн соёлын элч нар гэдгийг гадаад харилцааны сайд Инх 50 чуулганы нээж хэлсэн үгэндээ онцоллоо. Чуулганд захимаар оролцсон соёлын элч нар чуулга уулзалтаар өөрсдийн хийж байгаа ажлыг танилцуулж тулгарч байгаа хэлээ хэлсэн юм а. Монголын соёлын төв маань Монгол яг гэрүүдтэй, тэгээ Монгол хоол хүнстэй, Монгол бүжиг хүртэл индонез хүмүүс заасан. Тэгээд одоо ингээд хэдийн эхлээс айтын яам хаагдсан гэсэндээ одоо хүртэл одоо үйл ажиллагаа явуулсаар амжилттай явуулсаар байгаа. Гэхдээ яг нөгөө өрөмж консул маань бол байгаа. Монголын эхлээс айтын яам байхгүй учраас одоогор ерөнхийдөө одоо энэ соёлын төвөө илүү дэлгэрүүлэх, илүү одоо томруулахтай үйл ажиллагааг нэмэгдүүлэхэд юм хэрэгтэй асуудалтай байгаа. Ерөөсөөр бэлхий даяар одоо Монгол соёл ингээд хэлсэн байна. Тэр бол бид хэлдэгтэй. Бас нэг асуудал байна. Монголыг одоо чухам соёлын нэгжлийн хувьд одоо ямар шиг соёл эрдэнэ хамаарх вэ? Тэр асуудал дээр одоо бид нар олон улсын эрдэмтдийн байгаа одоо ажиллаад байна. Хотын төвд мэдээж Германд одоо газар олох хэцүү. Тэгээ байнгын байх газраа олоод Монгол гэрээ бариад төгчүүлээд үйл ажиллагаа соёлын өвсгийн хаалт хэмжээнүүдийг хийгээд хилцэн байгаа. Тэгээ ийм бодлоо болцсон зүйлдер бас хамтан ажиллаж дэмжижээ гэж хүсэж байна. Гадаад харилцааны яамнаас соёлын элч нартайгаа байнга холбоотой ажиллаж тодорхой дэмжлэг туслалцаа үзүүлсээр ирсэн. Харин энэ хүрээг өргөжүүлж бусад яамнаас тодорхой дэмжлэг авах шаардлагатай асуудал энэ үеэр хөндөгдлөө. За зарим элч төлөөлөгч тодорхой асуулт тавьж хариулт авсан юм. Тэгэхээр энэ үзэсгэлэнгийн хугацаа бол жил болгон тогтмол байдаг. Тэгэхээр соёлын элч нар та бүхнээс одоо энэ үзэсгэлэнд жил болгон оролцдог үйл ажиллагааг бас ухтаад энэ үеэр нь бид нартай хамт одоо соёлын болон Монгол улсын сурталчилгааны арга хэмжээнүүдийг зохион байгуулахаас бүрэн боломжтой энэ дээр байгаль орчин ажилжуулж тем бодлогын болоод санхүүгийн дэмжлэг үзүүлэх боломжтой гэдгийг хэлмээр байна. Түүх соёлын өвтэй холбогдлоо энэ хоёр том арга хэмжээ аль боёсоор 2021 онд шилжүүлж байгаа. Тийм учраас таны асуултанд энэ санаа зовж байгаа энэ том арга хэмжээнүүд бол дараа жил бол аль боёсоор болно гэж хэлнэ. Энэ ажлыг гадаад харилцааны яам, эсвэл соёлын яам, эсвэл байгаль орчны яам гэдэг юм уу? Эсвэл бас нэг хүн дангаараа бол хийх боломж бол байхгүй. Энэ том бас нэсэр ажлын төлөө сэтгэл гаргаж ажиллаж байгаа бүх соёлын элч, төлөөлөгч та бүгд бол үнэхээр Монгол улсаа дэлхийд таниулахад онцгой хувь нэмэр оруулж байгаа гэдгийг би бас тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Сонирхолтой нь Монгол улсын гадаадад сурталчлах үүргийг хүлээсэн соёлын элч нар дотор Хүү хамтлаг, Сумогийн хавраг Хакууха, Даваа жаргал, Олимпийн авраг Дөвшин баяр, Балиадчин Алтан хуяг, Дөөрийн дуучин Ариун Баатар, Амар Дөвшин, Монголын оюуны академийн Хатан Баатар зэрэг эрхэм багтдгийм байна.